Улсын хөрлийн дарга хэрхэн гүшүүдээ. Монгол Улсын хөрлийн чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 2 дахь хэсгийг үндэслэн Төсвийн банкны 2020 оны 11-р сарын 10-ны өдрийн уралдаанаар Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хууль батсандаа холбогдвол авах хэмжээний тухай Улсын хөрлийн тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэхээр дараах санал дүгнэлтийг гаргана та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хууль батсандаа холбогдвол төсвийн сахилгууд хариуцлагыг дээшлүүлэх хяналтыг сайжруулах хүрээнд 6 багц арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт 1 багц арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын хөрлийн төсвийн банкны оронд таалах нь зүйтэй гэж тогтоолын төсөлд тусгсан байна. Банкны орны уралдаанаар тогтоолын төслийг хэлцэх үед Улсын хөрлийн гишүүн Эллийн хамглан коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлын үед 2020 оны 1-р сарын 20-01-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн зарим хуулийн хэрэгжилд удаашралтай байгааг харгалзан малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуулийн хэрэгжих хугацааг сунгах хэсэг асуудлыг судлан үзэж саналаа 2020 оны 4-р үеэрд багтаан улсын хурал танилцуулахыг засгийн газарт даалгах санал гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй тул уг асуудлаар цөөнх болж нэгдсэн уралдаанд үг хэлж санал ураалгахаар банк орооны санал дүгнэлтэнд тэмдэглүүлсэн. Банк орооны хуралдааны санал ураалтын дүнд үндэслэн тогтоолын төслийг бэлтгэж санал ураалгах томьёолыг хамт та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хууль батсандаа холбогдуулан авах хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн банк орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Зоо жогтон гүшүүнд баярлалаа. Одоо банк орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух Улсын хурлын гишүүд байна. За асуулт таслаа. Танхимаас Бат Эрдэнэ гишүүнээр, Бадманы Мөг Бат Эрдэнэ гишүүнээр. Захимаар За Тэмүүлэн гишүүнээр. Захимаар Тэмүүлэн гишүүнээр таслаа. За Захимаар асуух гишүүдийн дарааллыг оператор авчирч өгнө. Энэ оронд эхлээд эрхэм гишүүн Нормын Алтан Уугийн асуулт сууна. За энэ одоо 21 оны 90 оны төсөв мэн ингээд батлагдаад тэрний дагаж одоо тогтоол гарна гэдэг. Тэрний тогтоолын хэрэг байна уу те? Цохлон дарга. Ер нь энэ 21 оны төсөв цаг хугацааны шахалтанд орж батлагдсан ч гэсэн харин би эсрэгээр нь энийг төр хэрэгжүүлэхгүй байхад тогтоол батлал батлан байх. Энэ сая батлчлаа гэдэг улсын хурлын 2021 оны Монгол улсын төсөвч нь бол бас л ковидын төсөв биш шүү дээ. 400 гаруй объект шинээр эхлүүлнэ гэж байгаа. 300 гаруй тэрүүн төрө тэрэн зарцуулна гэж байгаа. Өнөөдөр танд шавар тоосго элс хайрг нийлүүлж нэг байшингийн суур тавьсанд орвол өнөөдөр энэ ийм хүнд нөхцөл байдал цааш тааш бас ямар нөхцөл байдал үүсэх юм энийг зориулж мөнгө нөөцлж тэр мөнгө нь айл өрх ард иргэд аж ахуй нэгжүүдэд бодит дэмжлэг болж очих ийм л тогтоолын төслийг бий батлал батламаар байх юм аа. Тэгэхээр та энэ нэг 50 цагийн үеийн тэр тогтоол тэр чигтээ явж яах гэж байлгаж болж гинүү дарга. За болдын жохлон гүшүүн асуулт хариулна. За алтын гүшүүний асуулт хариулъя. Энэ төсөв баталж байгаа тогтоол биш шүү. Төсөв батлсан тоолбогдуулж гарч байгаа авах хэмжээний тухай тогтоол байна. За энэ тогтоолын агуулга нь бол энэ эрх оны төсөв дээр хяналт тавих гүйцэтгэл дээр нь засгийн газар одоо хариуцлагатай баг. За энд одоо их хурл өөрийнхөө бүх бүтцээрээ ханал тавих. Ялангуяа энэ төсвийн шинчлэлийг цаашд одоо бүх шатанд өргөн үрээтэйгээр авч хэрэгжүүлэх.
За тэрэн дундаа одоо засгийн газрын хийж хэрэгжүүлэх ажил за түнд улсын хурлаас санаачлагтайгаар одоо энэ төсвийн шинжилгээг санаачилж удирдах хяналт тавьж явуулах тухай ийм залтуудыг агуулсан ийм л тогтоол байгаа. А тэрнээс үүш энэ эргэж төсвийг эргэж утсан төсөв төр байгаа